Quel bouquet là? Quel théâtre tu as scruté? Тийм үү?
Аамаалтай хайсан. Тэгтээ гэр авахгүй. За. Аамаалтай хийж авахгүй. За. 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 Аамаалтай хийж авахгүй ямар ч гэсэн. За тэгвэл энэ чийдингийн утас аваа. За энэ утсаар бацсан. Хамаагүй оролдож авахгүй. Нэгэн өндөр рүүгээ гатгаж энэ ингэж гатгаад энэ өвтөн тий. За тэгээ хаан. Яг нийтлэлгээд нэгдэж аа. Гэхдээ амандаа хийж болохгүй. За яа. За. Тэгэхээр энэ чийдэнтэй бас яаж харцсан нь? Утастай хамттай харцсан. За чийдэнтэй бас энэ чийдэн гэрэл чийдэнтэй болгоомжтой харцсан. Яа. Тэгвэл энэ нөгөө батраа зайтайгаа бүрмэлдүүлээд хагалах энэ дараа аюултай учраас маш болгоомжтой харцсан. За тэгвэл энэ бүх зүйлийг бүгдээрээ анхаарал ажиглаж анхааралтай туршилтаа хийх нэ тийм анхаарч. За тэгээд туршилтын маань хэрэглэхгүй багш хүүхэд олон юм төгтөлтэй зөв ширээлэр хийсэн аа. За энийг завдаад яг туршилтын хэрэглэх үүгээ бүгдээрээ гаргаж. За чийтэн асгад юу гарах вэ? Юу гарч байгаа юм? Юу гарах вэ? Оо гэр. За энэ хоёрыг хоёлаа. Хоёлаа арай. За хоёлаа ас. Хангалттай. Асна. Энэ чийтэн хаачихсан байх гэж байна. Та яаж асчих юм бол на чи бодоод. Хоёлаа ашигс. Чийтэн ашиг. Ань яаж асхай гэдгийг чи бодно заа ёо. Хоёр. За ашиг. За, өөрөөр яаж асааж
Я хочу, чтобы ты была моей женой.
хоёр та нийлээд яаж сайн энэ хоёр хараа ямар ч гэсэн хоёр ажиллагаа ингэж яасан байна за тайлбар дараагаар амт тухай хоёр батраага амжилт хоёр хатбан хатбан уучаа нийлүүлж байгаа та хоёр батраага үтер үндээр нийлүүлж байгаа за тэгээд яасан хитэд хоёр батраага нийлүүлээд энэ утсын нэртэй ногооны ногоонтой нийлүүлээд тэгээд хоёр батраагийнхаа дунд хийгээ. За тэгээд хоёр зах нөгөө хоёр утсаа хоёр батраагийнхаа зах нь барьж нийлүүлсэн. За тэгээд нийлээд хэд хэлэн гэсэн. Хоёр гэсэн энэ нөгөө жоохон юунд дээр ширээн дээр болохоор хоёр чийдэнгээ хоёр батраагаар хоёрдгийг нь асаах боломж байсан байх. За
Thank you.
Thank you.
За тэгээ энэ сурсан мэдсэн нь өнөөдөр ээж аавдаа
харуулсангаа гой машин өөрийнхөө тоглоомыг чимэн чимэглээ. Эсгүй аа. Чимэглэж ээж аваад харуулдаа. За ёо. За тэгээд аа тэгээд та яриад гिचээл өнөөдрийн баг гिचээл дуусах юм. Гिचээл идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Чи та самбар